Hi. Сайн уу? Йоо, за удаан хугацааны дараа Прагт орж ирлээ. Одоо бид хоёр юу авах гээд явж байна? Утас сонирхох гээд явж байна. Энэ бараг 30. Samsung S25-ыг сонирхоод байгаа байхгүй. Тэгээд би одоо нөгөө малгай өмсдөг болсон. Малгай өмсөхгүй бол болохоо байсан. Одоо бас гоё ийм саравчтай малгай авахгүй бол яг энэ юудэнгөө өмссөн болохоор аймар сонин. Утас авах гэж байгаа хүний сэтгэл арай айгуу тийм шүү дээ. Ой, утас авах гэж байгаа хүний сэтгэл сонсъё л доо. Харж иж болно. Аа. Харж иж болно. Харж иж болно. Тийм. Тэр бас хүмүүстэй цуг яваа, дөрүүлээ яваа. Йоо, ямар гоё, би бүр сэтгэл санаа хөөр. Би өчигдөр цалин орсоор л сэтгэл хөөрсөн за юу. Цай юмыг яаж мэдэхүүгээ цай ууж байхад нөгөө нэг дансаа харсан байхгүй юу? Юуны мөнгө? Актны мөнгө. Мэдэхгүй. Актны мөнгө гэж орно үстэй. Уул нь орох ёстой. Тэгсэн чинь нөгөө нэг яг юугаараа л орсон байл шүү. Ажилласан цагаараа л орсон байл шүү. Тэ. Тэгээд цалин орсоор миний сэтгэл санаа сайхан болоод өнөөдөр Праг орж ирээд бүр сайхан өөдрөг сэтгэл гоё явж байна би л өнөөдөр. Гадаа мадаа хүртэл аймар гоё болчихжээ. Йой, бүр йой. Байрандаа бүр ажил ажил гэр ажил гэр гээд бүр 3 сар өнгөрцөн чи бүр. Тэгж байгаад яг амрахаар аймар удацсан биш. Харин тэ одоо тэгээд нөгөө ажил гайгүй болоод ирэхээр нь гоё. Асаа масаа орондоо. Биш, зоопарк эд нар явбал гоё л юм байна өдөржингөө. Та хэд нэр өчигдөр зоопарк үзээд хэр бүгдийг нь үзэж чадсан уу? Бүгдийг нь үзсэн. Гэхдээ бас аймар зарим газрууд нь үлдээсэн шүү дээ. Скутерүүд гарчжээ гоё. Том уул юм бэ. Тэрийг бүр ингээд тойроод аймар бүх хавьд зөндөө л. Аа. Тэгээд уг нь бол тэр бол өглөө очоод бараг өдөржингөө үзэхэд хангалттай бараг. Тэгээд нэг хүний өдөржингөө үзэхэд 50 мянган Монгол мөнгөөр 50 мянган төгрөгөөр бүх төгрөг үзэж байгаа юм чинь. 50 мянган төгрөгөөр бүгднийг нь үзэж байна. Монгол мөнгөөр. Тэгэхээр 300 кроноор нэг хүний 300 кроноор ингээд өглөөнөөс орой хүртэл ингээд үзэж байгаа юм. Оо ч ч ч. Харин тэр зоопарк маркийг ажил бүр нөгөө нэг юу яагаад ирэхээр сулраад энэ баяр ёслол мослол нь дуусаад ажил нэг гайгүй жигдрээд эрт мэрт тараад ирдэг үедээ л тэгэж явъя л гэж бодоод шүү дээ. Тийшээ тийшээ. Йоо, гадаа бүр ямар гоё юм бэ. Бүр гоё болчих. Йоо, бүр тасархай. Йоо, зүгээр хүмүүс бужигнаж. Энэ Хүмүүс бужигнаж байна. Яа. Мөгөөс. Гадаа ингээд суудаг юм. Тэгээ тэрнгээр нь ойрхон. Гадаа дулаарсан болохоор гадаа нөгөө нэг сууж хоол моол цай май кофе энэ тэр уудаг газрууд нь нээгдсэн чи ёстой гоё юм. Оо, харин хоёулаа нөгөө орсон дэлгүүр чинь энэ ш тэ. Энэ нэг том дэлгүүр ороод хүүхдийн хувцас харсан чи Made in China гэдэг. Уул нь би Европын хувцас авах гээд байсан чинь энэ юу юм бэлээ? Хятадын юу юм бэлээ? Дэлгүүр юм бэлээ. Энэ дандаа хятадын нөгөө нэг логотой хувцснууд зардаг юм бэлээ. Хүүхдийн хувцас харсан чи. Энэ одоо засварт ороогүй л байгаа юм уу? Чи айл бид эдийг 10 сард ирэхэд л ийм засвартай байсан. Одоо хүртэл засвартай л. А энэ араа ийм байж яах вэ гинэ, хоёр хүний суудалтай. Жолооч нь урдаа, зорчигч нь ар талдаа суу. Хоёр хүний суудалтай. Машин авах уу гинэ. Тэгэхээр би тгийг хоёр хүн сууж явах юм чи ямар хамаатай ингээ. Ийм машин харлаа юм жижиг. Үгүй зүгээр л аймар нэмгэн хувцас өмсөх байсан байна. Энэ одоо аймар халуудаад байна шүү дээ. Гэхдээ орой сэрүүхэнд явах болохоор гэж бодоод юу яачихсан. Жоохон зузаан юм өмсөө гараад ирсэн чинь хутлаа болчихлоо. Дараа нь бараг Праг орж ирвэл гадуурхаа тайлмаар юм байна. Би нээрээ ингэж бор болчихсон юм уу? Бор харагдаад байгаа юм уу? Тэ? Би аймар бор харагдаад байна уу? Мөгийн? Аймар бор харагдаад л юм. Ямар сонин. Би боролцсон байна. Би харалцсан юм байна уу? Би харалцсан юм байна. Чи бол надын хажууд бол цагаан байна. За. Нэг хувцас сонирхох гээд хувцасныхаа дэлгүүр рүү явж байгаа. Яг бүр төв рүү нь л орж харъя гэж бодоод байгаа шин. Тэгээс ойрхон төв рүү нь орж хараад таалагдвал авна гэсэн, таалагдахгүй бол авахгүй л юм гэсэн шүү дээ. Тэгээд за Samsung-ийнхаа төвийг олсон. Энэ хүн нэг жоохон тайвшраад гүнзгий амьсгаа аваад хэл гэж. Тэ. За орж утас сонирхъя доо. За хоол захиалсан. Энэ миний хоол. Энэ манай хүний хоол. Хоолны зургийн сан. Энд болохоор хоолны зураг даргач. За. Mumbai. Энэ айгуу гоё энэ будаа мудаг л харна л та. Тийм, ер нь очих газар. Гэхдээ энд явах хэдэн зуун байгаа энэ ийш. Болцсон. За идэд. Тийм байна. Ер нь бол бидний яг очих юм. Мэдэхгүй. Ямар гоё дэлбэлтэй. Йоо, 100 болчихжээ, болчих. Яасан ч гоё. Над шиг зузаан явж байгаа амьтан алга өө энд. Ерөөс аймар зузаан л юм явж. Хүмүүс хараад бараг гайхаж байгаа байх. Энэ бүр палаж өмссөн юм. Би шууд юу яач тийм болов? Би шууд нэг гайгүй шиг палаж олоод өмсчихсэн. Тэгээ өмсчихсэн. Шууд палаж олоод өмсчихдээ юм уу? Энэ ингээ урд талдаа гайгүй харагдал. Йой, энэ гадаа талбайнууд нь гарцсан. Аймар гоё ш. Йой, ямар гоё. Тэр талд зүгээр энэ жижиг завинууд гарцсан бай. Хонгын цаваа явж. Хун биш. Хун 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 гэж. Тэр хараа баахан жижиг зав. Битүү биш. Энэ завин гэдэг юм бол Гайгүй гэсэн. 2 300 бол байж. Тэр хоёрын ард. Йоо. Ямар гоё юм бэ. Бүр. Сэтгэл санаа сэргээд ёстой гоё юм аа. Одоо ч гоё дулаахан болцсон байна. Хүмүүс ч нэмгэн нойтон хувцсандаа орцсон байна. Ой, энэ мингээр чи бүр аймар хөдөлгөөнтэй болчихжээ гүүрээр. Йоо, тэр бүр ингээд тэр талд болохоор нөө нэг жижиг завинууд нь байгаад байгаа байхгүй юу? Тэгээ харагдсан чи нэг харах. Оо, энэ машиныг ядаа. Оо, ямар гоё юм. Тэр Ой, тэр хааных нь музей гэсэн шүү дээ. Ой. Тэр энэ Тий, хааных нь музей гэж хэлээ. Тэр үү? Тий, тий. Байсан л та. Тий, хаантай л байсан баг. Ямар гоё юм бэ? Усны шувуухан.. Йоо, бүр гоё юм аа. Энэ тэнд ногоон байгууламжтай. Тэгээ суугаал байж идэх. Агаарлал. Салхилал. Йоо, юу юм шүү дээ? Гүрвэл юм шүү. Үу. Мод нь аймар өндөр болчих. Гүрвэл биш байна. Юу ганц юм уу? Ганцны юу шүү дээ. Харин тий. Ганц л юм л та. Ганц илүү. Ганц, ганц. Ганц нэг шүү. Энэ бүр зун бүр энэ модных нь навч мавчин томроод бүр гоё болох байх тий. Тэгээ бүр нар мараа хаагаа тий. Гоё болох байх юм. Йоо. Оо, тэр бүр цайлж ин тхүү. Тэр хоёр цайлаа сууч. Одоо хаашаа? Энэ юу шүү? Тай массаж шүү дээ. Тай массажинд орох юм манайхаа. Аа. Энд үү? Үү, аймар том дэлгүүр рүү ороод ирсэн. Samsung-ийн төв хайгаа явсан биш. Аймар гоё дэлгүүр рүү ороод ирлээ шүү дээ. Ямар гоё юм бэ. За, ёстой одоо энд л гоё. Оо. Ёстой гоё явна шүү дээ. 18, 14 градус. Оо, ямар гоё юм бэ. За. Сонирхсон хайгаад байсан газараа олоод ирлээ. Энэ юм. Ультра нь хэд гэж юм? 35. 35 аа. За. Энэ нь болохоор 20. За, юу ч гэсэн газараа олоод ирлээ. Одоо уцаа сонирхоодох юм. Йоо, явж байгаа санаандгүй гоё юм авчлаа би. Сваровски. Орж ирээд гоё бөгж авцсан. Энэ бүгжийг авцсан. Болох байлгүй дээ. За, ийшээ. Тийм байна энэ чинь. Оо, тийм үү. Ийшээ сууж үзье да. Гурван газар дээр Та хоёр урдаас суух гэсэн үг үстэй. Энэ ингээд өөртөө жиг явд юм бэ. Оочирлоод хүлээх юм бэ. Шат юм уу яг юм бол? Тийм ээ. Тийм байгааз. За, энд нэг сууж үзье да. Энэ далайгаар дүүрэн. Тэр манай хоёр ирж байна. Завинд суух гэсэн чинь бэлэн мөнгөөр сууна гэд. Манай хоёр бэлэн мөнгөнд явчаад ирж байгаа. Хурдан хурдан том том алхаал явж штэ. Тэр залууг л харчих. Яа. За яас. Би аль түрүүнд зүглэсэн юм шиг хэлсэн байгаа царай. Ямар юм юм бэ? За, чи ор. Яа. За. Нэг цаг юм уу те? Нэг цагийн нэг тойроод тэр зам юу юм бэ? Оо, бүр тэр шар юм хүртэл явах юм уу? Гүүрээд гараад ёо. Энэ ямар хог. Хэд цаг явах юм бэ? Нэг цаг юм уу? Цаг юм шиг ингэж цаа. Оо, дөрөв, тэгээд ард талд нь нэг H гэсэн байсан ш. Тэгээд нэг цаг юм шүү. За. Нэг ингээд юмд суулаа суулаа. Завинд суучлаа. Энэ дөрвөн хүний 100 гэж авсан шүү дээ. Энэ дөрвөн хүний 450 юм бэ. Нэг хүний дөрвөн хүний 450. Тэгээд нэг цаг ингэж юугаар завиар өөртөө ингэж жийж явах юм байна. Гэхдээ энэ айгүй аймар тийм булингартай нөхөр гол юм байна. Гэхдээ яах вэ яах вэ? Ямар ч байсан нэг юм сууж үзлээ гэж. За. Харин энэ дээр суух гэдэгт нэг жоохон ядаргаа болсон юм байна. Жигээ явахаар хэр юм бэ? Зүгээр байна уу? Болохоор байна уу? Харин тийм байх тий. Хамаг хүчээрээ тийм шиг. Гайхалтай. Ингээл битүү хүмүүс. Йоо, энэ чинь ингээ гол. Хөөе, хэдэн цагт суусан тэгээд? Цагаа харсан уу? Дөрөв суусан. За яг 7-ыг дуусах юм байна. 7-ог л очих. Тийм үү? Одоо 6 болж байгаа юм уу? Тийм. 6:10. Тэр үр явж болох юм байна. Аа, хүслийн гүүр тэр нь тэр талтай биш. Хүслийн гүүрний юу наан явж тэгээд болох юм байна. Энд болохоор ингээ хүслийн гүүр байна. Энэ хааны ордон гэсэн. Их голоод ирсэн газар юм болоо. Олон юм бол чигсэн чигсэн. Ямар хөөрхөн юм бэ энэ одоо юу вэ? Яа. За, зураг авахулж гин үү. Энэ бүр өстө тас зураг гарах байхаа. Тэ? Энэ бүр тас зураг гарах байхаа. Хөөе, зогсоож байгаад нээрээ ингээд зураг даруулчмаар юм шүү. Энд чинь дөрвүүлээ явж шít угаасаа. Тэгвэл нэг ингээд тий. Аа. Ингэж байгаа зураг даа. Яг ингээд зураг даруулчих юм биш үү? Тэнд бүр машин яваад байна үү? Энд бүр машин яваад байдаг шүү. Аа. Наадын ард зураа. Зураачаа. Гоё нэр яг ингэж байгаа зогсож байгаа зураг авч болох юм байна те. Тэгвэл гоё зураг даруулчих. Гэж хөлдөж өгч шээс зураг даруулах та байна бас. Дарж ич. Ингээд тэнд сууж байгаа бол яа ингээд тооцоо Ингээд угаасаа зураач. Оо, тэр онгоц. Онгоц. Энэ онгоц одоо хүртэл яваагүй. Үгүй дээшээ хараач чи тэнгэр рүү. Яа гоё. Өөр онгоц. Энэ тэгээд одоо юунд Өнгөрлөө. Йоо, өнөөдөр бүр гоё өнгөрлөө. Ёстой гоё. Йоо, хөл мөл ямар сони. Хөл аймар сонин болсон биш. Хоёр тэгж гинөө. Аймар сони ингээ хий гიშгэгдээд ах юм. Харин тий жингүүдэд байгаа юм шиг. Тэггүй юу? Оо, чи нэр юу авах вэ? Үнэтэй авах вэ? Аа, авсан юм уу? Дорхноо авсан юм уу тий? Оо, энэ ямар гоё юм. Модоор юу хийсэн шүү дээ. Наа чи сандал. Модоор сандал ширээ хийсэн бай. За. Өнөөдөр ёстой гоё. Ойрд нээрээ нөгөө нэг ажил гэр гээд нөгөө ажил ихтэй байсан болохоор аймар ядарцгаачихсан байсан тий. Өнөөдөр харин ёстой гоё. Бүгдээрээ амарч авлаа шин. Дээшээ гарч ирсэн чи бас юу юм шүү? Бүлээн мэдрэмж төрж шүү тий. Ба ба. Гэхдээ миний усан онгоцон дээр зураг жоохон сонин байгаа шүү дээ. Манай хүн зураг дарч чадаагүй. Тэ. Tablado o qué? За, ёстой гоё. Ой, тэр сакура байна. Сакурагийн доор нэг зураг даруулчих юм уу хайраа. Хайроо. Сакурагийн доор зураг даруулчих уу хайраа. Сакура. Тий, тэр иш сакура. Йоо, яана навчин унж ш. Гоё зураг даруулах. Энэ тэгээ унжийн үү юу н? Сакура. А? Болно штэ яасан. Оо, энэ бүр унчжээ, унчж. Тэгээ ямар аймар өндөрт юм бэ энэ одоо. Энэ араа. Йоо, ямар гоё үнэртэй юм бэ. Энэ дээр ингээд зураг даруулах. За, энэ өдрийн сүүлийн арга хэмжээ хийж хоолнд орж. Одоо хоолнд орж ерөнхийдөө ийм тийм захиалаа мах шар тэгээд бас буундаа сууцгааж бас яг зүгээр ах уу плавуугаа. Энэ бүр ямар гоё. 떡볶이. 아래 эндээс идэхгүй юм уу? Аймар гоё юм. Гоё байна. Мм. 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 Оо, яг солонгос аа. Оо. Энэ гоо жантайгаа Энэ нөгөөд чинь арай. Би сая даах хийсэн. Нөө хонгорог өгдөг. Би жаа өгдөг. За, ингээд нэг өнөөдөр нэг ийм дөө. За, тэгээ дараа нь Энэ одоо юу юм бэ? Онгоц юм уу? Эрвээхэй юм уу? Яг юу юм бэ энэ одоо? Хм? Хац нөгөө хоёр ч. Аа, явцсан юм уу? Бильярд бэ. Энэ дотор нэр өстө зөндөө юм байд юм биш. Дараа нь нэг Дараа нь ирж ирж Аа. Байрлан гэдэг байсан. Аа. Байрлан. Харин тийм байх тий. Йоо, энд тийм шүү дээ. Энэ тоглоомууд нь энд байгаа юмнууд нь бүх тоглоомууд нь тэгээд энэ нэг хүний 500 лөө 400 лөө тэгээд ингээд бүгдэнд нь очиод тоглоод байгаа. Аа, зөө, гоё юм шүү те. Аа. Nice. Тэр харин хөөхтийг хараа. Хөөрхөн. Миллиард миллиард. Йоо, хаа сайгүй Вьетнам дэлгүүр. За. Бараг дараа нь паркт ирвэл гадуурх өмсөлтгүй юм байна. Шууд цамцтайгаа ямар юм бэ те? Ирмээр юм бэ те? Төв талбай нь байна. Энд ингээд өөрөө орчихоор тэгээд гоё юм уу? Энэ Улаан хандагныхаа баярт зориулаад ингээд чимэглэчихсэн байгаа юм байна. Одоо тэгэл энэ нөгөө улаан хундагны баяраар чи одоо энэ талбай дээр баах юм болдог гэсэн тэр үеэр нь Харин тий те. Тэр үед амраас. Одоо тэр ингээд би талбай бэлдсэн байгаа сте. Энэ үү? Ааха. Энэ ингээд нөгөө 100 гоё дулаан орчихсон чинь те гоё болчихжээ те. Гоё гоё юмнууд гараад дурсгалын мурсгалын хоол унд идэш ууш. Гадаа тэгээд чиллэрэл аймар гоё. Харин ч ажилгүй бол ингээд чиллэрмээр л юм. Чиллэрэл явмаар. And now they're going to Даач ажилтай. Оо, ингээл ерөөсөө амархан юм биш. Эндээсээ ингэж орж ирээл ийшээ ирэхэд нөгөө толгой чинь байгаа юм биш. Энэ хөөрхөн юу? Яана энэ амар хөөрхөн. Нэг юм уу хоёр хүн суух юм уу? Нэг хүн бэ тий. Оо, энэ хараа Boss, Polo, Tommy, Hilliker, Jupe гинүү. Тий. Hugo, Карл. Энд бүр амар том дэлгүүр шин. Бүх том брэндүүд байна. Энэ худалдаа тэд багаагаа. За. Аймар байна гадаа. За, ажил дээр өмсөх нэг ийм малгай авсан. Ма ийм нимгэндүү малгай өмсөхгүй бол миний нөгөө малгай маань амар зузаадаад байгаа байхгүй юу. Тэгээд ийм малгай аваад сая сайхан хоол идээд дөрвүүлээ. Тэгээд одоо харъя маргааш ажилтай учраас яалтчгүй явах хэрэг гарч ийн согтуу хүн явж байна. Ажилтай учраас тэгээ яалтчгүй. Харин дог. Хэвээ гадаа гоё юм. За ингээд өнөөдөр нэг ийм өдөр дууслаа. Олон хоногийн дараа бас бичлэг хийлээ. Гоё байна. За ингээд дараа уулзъя даа. Дараа дахиад олон хоногийн баяраар амарвал дахиад гоё ийшээ тийшээ явна. Тэгэхээр гоё бичлэг хийнэ. Ингээ баяртай. Баярлалаа..